За тэгэхээр бүгд найрамдах Турк улс болоод Арабын бүгд найрамдах Сир улсад болсон газар хөдлөлтийн гамшигтай холбогдуулан нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурал, нийслэлийн засаг даргын тамгийн газар болоод One Team төрийн бус байгууллага хамтран Туркийн ард зүмд туслах гамшигт өртсөн иргэдэд төр байрлах гэр болоод шаарлагдсан бусад бараа материалын тусламж олох хайныг өргнүүлсэн билээ. За иймд Туркийн элчин сайдын яамнаас талархлын гэрчилгээг нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурал болоод нийслэлийн засаг даргын тамгийн газарт гардуулан өгсөн байна. Элчин сайд Зафер Атиш газар хөдлөлтийн дараа манай улс олон улсын байгууллагуудад бусад орны засгийн газруудад аврах 90 хайх багаан илгээх хүсэлт гаргасан. Бидэнд хамгийн түрүүнд туслахын илэрхийлсэн орон бол Монгол улс байсан. Монголчуудын тусламж хандивыг бид хэрэгцээт газруудад яаралтай хүргэсэн. За Монголын 400-800 хүсэлс манай элчин сайдын яамд хандсан иргэн аж ахуйн нэгжүүдийн чин сэтгэлийн тусламж дэмжлэг захидлыг бид хүлээн авсан бөгөөд зовго цагт монголчууд бидний анд нөхөр юма гэдгийг дахин харлаа гэдгийг элчин сайд хэлсэн байна. Ард түмний олон одоо 100 жилийн түүх. За мөн одоо шин одоо цагийн орчин цагийн энэ хамтын ажиллагаа ерөөсөө бидний энэ амьдрал ах уу энэ түүхэн одоо уламжлал. За магадгүй бүр одоо соёл гэд олон зүйлээр одоо адил ухраас бол Монголын ард түм бол ялтчгүй одоо хамттай байнга одоо байх ийм одоо учиртай ард түм юм байна гэж харчих. Ажилтан албагчдынх нь нэр юмас энэ үүссэн нөхцөл байдлыг одоо арилгах гэж байгаа энэ ард түм та нартаа бас сэтгэл хамт байгаа шүү гэж бас албан ёсоор илэрхийлье.